За, сайн байцгаана уу? Йоо йоо, мол reaction байна. Мол араншин. Мол араншин ээлжит нэгэн араншин бичлэг ийнхүү эхэлж байна. Адал явдал дуртай Чилийн хүү Бодхүү ахтай хамт савнаас гар цэцэг гэж дуу байсан байна. Тэгээд <laughs> Хайрцагнаас. Хайрцагнаас те, хайрцаг сав ялгаатай юм байх те. Үгүй ээ. Хайрцаг чи ийм штэ. Сав гэдэг чи одоо савнаас гарахгүй гэж байх те. Гэтэ яг надад тэг санагдсан. Хэт савнаас гарах нь зөв л дээ. Гэтэ хэт савнаас гараад байх юм бол буцаад энэ саван дотор чинь би амьдардаг шүү дээ гэдгээ мартаад бас жоохон хийж чаддаг юмнуудаа болж болдог юм санагдсан бас. Би нэг тийм сонсч ирсэн. Харин хүн нөгөө хайрцагнаас гар цэцдэг гэдэг нь штэ. Хайрцаг дотор цэцдэг гэж байгаа бол мó хайрцагнаас гар цэцдэг болсон. А бүр хайрцаггүй мэт цэцдэг гэж байгаа байхгүй. Харин уул хайрцаг хайрцаг байхгүй л дээ. Хайрцаг байхгүй. Хайр гэхдээ хайрцагт байн гарах зөв ч гэсэн яг орж бас ингээд юу болж байгааг жоохон мэдэхгүй бол жоохон тийм. Тэгээ өөрийн гэсэн хайрцагтай болсон шүү дээ тий. Гарч болдог орч болдог. Цаан чи хайрцаггүй хүмүүс ч биш шүү. Хайрцаггүй ч хүмүүс байгаа шүү. За, тэгээд ямар ч байсан дуугаа сонсцгоё. Дуугаа эхлэхийн өмнө манай хамтран ажиллагчаа танилцуулъя. Манай хамтран ажиллагч Гурмэ компани хамтран ажиллаж байна. Тэгээ Гурмэ компани оруулж ирдэг хамгийн бас гоё бүтээгдэхүүнүүдийн нэг Сан Бенедетто гэдэг уух зүйл байна. За, энэ бол гэхдээ нээрэнгээсээ би яг ийм бусад газтай ундаанууд дотроос ялч юм арай өөр юм гоё газтай. Жимслээ. Энэ яаж л шүү. Би өчигдөр уучаад тэгээд талыг уухгүй үлдээчээсээ өглөө уусан чи газ нь гараагүй л шүү. Яа. За, Монголын төлөө тэгээд. Cheers. Cheers. Yeah. За, тэгээ Сан Бенедеттог бас авч уугаарай, гоё юм биш. Би бол Сан Бенедеттогийн газтай усыг нь ууж байна. Та хоёр ундааг нь ууж байна. За. Би энэ лимонтой. Лимонтой. Soft drink. Надад тэр жүжигчдийн бас гоё санагдсан. За, тэгээд самнаас гар цэтэхийг хамтдаа бас сонсцгоё. Тэгээ Бодхүү ах бас гоё. Ая хийж байгаа хаа. Nature sample гэсэн сая. Хаана? Эхэндээ. Тэ? Аа, тийм шүү дээ. Nature sampler. Юу юм бол энэ? Хайрцаг нь угаасаа тэр nature sampler юм биш үү? Ус хайрцаг чи энгийн л юм гэдэг юм шүү. Энэ чинь music 78 тэ? Алуу чангалыг. Бид хэдийн одоо сүүлд суух дуртай болоод байгаа газар шүү дээ. Хайрцагнаас. За, жоор халь чангалаадах чили ахаа. Өдөрлөг, өдөрлөг, өдөрлөг. Тэгж мэн. Шууд хайрцагнаас гадуур сэтг гээл загнаад орж ирж байна. Гадуур сэтг, өөртөө итэг. Тийм, кафе 78. Биш ээ, юу лээ? Ямар 78 лээ? Music 78. Music 78 гоё газар байлаа шүү. Бодихгүй ах бас. Хайрцагнаас гадуур сэтг, өөртөө итэг. Санаануудаа бүгдийг нэгдэг, тэгээ нэмдэг. Өөрийн юмаа өөрөө мэддэг, бурмаар тийдэг. Чиний инээд хамгийн шилдэг, мэн чи хилдэг. Багуу нийлээ зүлэг орон, дээшээ нисдэг. Ноён нуруу суулт байхгүй, зовлон тэсдэг. Хотын төв хороо цэрэг хүрээ тэлдэг. Зан сайтай загас ихтэй битүү сэлдэг. Мэн чинь олдог, мөнгө төгрөг тоолдог. Хэлбэр үүсэн банд нарыг татаж унаа шоолдог. Дэвтэр бүсээ голдог, эхнэрэл би ноолдог. Болох юмнууд болдог, мөнгө сүнсээс Дэвтэр бүсээ голдог оо. Яг дэвтэр бүсээ гэж яг ямар бүс юм бэ? Хараал хийдэг бүс юм байна. Эсвэл дохтой бүс юм байна. Өвчтэй бүс. Яг хийжсэн эрх мэрхэн тасраа. Тэгээ ер нь зөвхөн пүсигээр бас өвчин тардаггүй юм байна лээ. Би амьдралдаа нэг удаа бас яг хүнтэй ингээд бэлэвчтэй байсан мөртлөө өвчин авчихсан. Тэгээ яагаад юм болоо гэсэн чинь амаар дамждаг юм байна лээ. Яа! Дэвтэй ам байд юм байл шүү манайхаа. Тааш ноолох эхнэргүй. Биш тэр чи одоо 40 жилийн өмнө шүү дээ. Ноолхон ноолвол гэхдээ яг хаа зүгээр л дэвтэй амтай таарж исэн. Та хоёр таарж исэн үү? Үгүй. Пүситэй. Гэхдээ яг нэг юм Чи ди харамсахаар тийм юунууд байсан уулзалтууд гэж. Дивийг тийм баг тий. Ажил хэргээ уулзалт. Харамсахаар тохиолдлоо учирлууд байжээ тий. Хүн болгоны амьдралд байсан байхаа. Бас ямар өвчин тусч ийснээгаа тий, бэлгэн ямар замын өвчин тусч ийснээгаа манайхан бас коммент бичээрэй. Гэтэ дэвтэй гэж дэв гэж чи одоо нөгөө дэв гэж чи одоо нөгөө чөтгөр шулуун болом нэг тийм жоохон ер нь муу ёрын тэрийг л жоохон нэг тиймэрхүү төл талдаа тий. Дэв гэдэг үг чинь. Тий. Тэгээ миний Хараагдсан пүси. Чиний пүсийн чинь нэг юм шүглэсэн байна гэж. Пүсинд нь хорогдоод үхсэн хүний сүнсэн дагаа явдаг гэж байна. Мажаар өчтөрний дэвтэй пүси яач яаж шөнө нойронд нэг залуу орж ирээл уйлаад байгаа юм гэж байна. Яах вэ? Лам дээр очих уу даа гэж байна. Өө лам дээр очсон чи өө чи хайрцагнаас гараагүй хөхтэй. Хайрцагнаас гар эхлээ эмч дээр очих. Энэ ингээд нэг наа чи шинжлэх ухаанаар шийдвэрлэх асуудал биш байна. За, манайхан дэвтэй пүсинээс бас хол байгаарай. Тагтаа бол. Тийм. Таашаалыг нэг тавиад тэгэл тэр хэсэгхэн зургийн бодол байдаг шүү. Тэрийг л давчвал тэгээд тэгээ pussy-тэй яаснаас бүр яас хэцүү юм болно шүү. Тийм. За. Болдог, эхнэрээ л би ноолдог, болох юмнууд болдог, мөнгө сүнсээс ордог, хүний хүүгийн зорьсон зорилго бүгд биелнэ. Хайрцагнаасаа гадуур сэтэг бидэд тэнэглээ. Байр байшин хүний амьдрал байдаг хэрэглээ. Сайхан хүүхэн сарын цалин чамд жижигдэн. Миний хамуу түгэлтийг гүгэлээ нөө. Бро гарууд дудлаа шагаа гүгэлээ нөө. Айлын мамуу намайг муулаа гүгэлээ нөө. Харин мэн чи энэ мөгөө түгэлээ нөө. Миний хамуу түгэлтийг Хаа сайгүй хүн болгонд урд том маяг гүйгээд л байгаа л юм байна ямар ч байсан. Тийм, сайн ч хүн байсан, муу ч хүн байсан те. Ер нь нэг гүйж явах нь гол зорилго нь те. Тийм, тэр нь бас зөв шүү. Суусан цэцнээс явсан тэнэг гэж бас үг байдаг те. Бас мөөгөө түгээ гүйгээд л юм. Таксинд явд юм шиг Харин те. Бас. Тийм байх даа. Такси чинь нөгөө нэг бороо орж мороод ингээд борооны дараа хүмүүс алхаа явжсан хүмүүс бүгд ингээд гараа өргөөд ингээд борооны дараах мөөг шиг ингээд. Тийм, тийм. Хоолны бор мөөг бас түүгээд зарж болно шүү те. <laughs> Хоолны цагаан мөөг, кин Бор мөөг. янз бүрийн юм. Эсвэл golden teacher юм болоо гэж байх те. Өрөөг гараад худлаа шагаа гүйгээд л юм гэж. Тийм. Гэтэ Намайг яаж. Брок гар чинь гүйж байгаад брок биш болохоор тэгээд бас гүйх нь зөв шүү ахын дүү гэж байгаа юм болоо. Яг худлаа нөгөө худлаа шагаад байгаа болохоор брок байгаад байгаа л гэж байгаа. Тэгтээ гүйж байгаа. Гэтэ энээсээ гадна бас нөө брок гар худлаа шаагаад. За тэгээ үнэн шаах болтугай брок гараад те. Гүгэлээ нөө. Айлын мамуу намайг муулаа гүгэлээ нөө. Харин мэн чи энэ мөгөө түгэлээ нөө. За байж байгаарай. Чилийг хэн муулж болох вэ? Айлын мамуу одоо. Айлын мамуу намайг муулаа гүгэлээ нөө. нөө. Жоохон хөвгтэй. Чили. Гэтэ угаасаа хүн болгонд л муулах хүн байгаа л байх л даа тий. Угаасаа хэн ч юу ч хийсэн муулах хүн байдаг л даа. Юу ч хийхгүй байсан ч гэсэн муулдаг тэгэхээр. Бид нар ч гэсэн муулж байгаа маамуу хаасайг бол байгаа байх даа. Чилийг бол тэгтээ нэг хүн одоо муулдаггүй хаа та. Ер нь дандаа гоё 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 л дууд шээ. Харин тийм тэр утгаараа. Чи залуусаа амьдрах гал гүй л дээ. Хэдүүл амьдралыг болгоё л доо л гэлтэй. Босоо чи үгүй чи нэг юм хийчээч л гэнэ. Удахгүй баяжнаа. Тийм удахгүй хэдүүлээ баяжнаа яг одоо мөнгө байна. Нэг Монгол гэдэг юм шин. Тийм. Нэг төлөр харъя. За ямар ч нэг угаасаа хүн юм хийсэн ч зүгээр муулдаг гэдгийг л харуулсан юм байна. Гоё гоё. Харин мэн чи энэ мөгөө түгэлээ нөө. Dope beat бодхүү. Your shit is not good. Чиний эцэг хэн байх нь надад патхүү. Хэн нь хэн болохыг хэн нь ч хэзээ заахгүй. Хулих гинж гүжил үе стил шаадгүй. Нүдэ нэг битүү трип энэ бол зүгээр хайрцаг. Чамд олдох минут секунд нүдэл надад зэрмэг. Гэр бүл найз нөхөд 7 сарын сайхны айраг. Хашаа чарсан болом залуу минь чи жоохон тайвшир. Хэний охин өсч үү, хэний айраг сайхан эсч үү, хэний хүний мүсэн гисч үү, хэн нь хэнийг дэвсэн нисч үү, хэн нь хэнийг бавч үү, хэн нь начин цолоо батлав, хэн нь гуйлан зухуж малтав алив чи хэний талав, хэн нь хэдийг алдав, хэн нь зүлэг ногоо таслав, хэн нь хэнээс ягаа салав, хэн нь нүдэн нүлээ авдав, хэн нь хойшоо суугаа налав, хэн нь мөнгийг дээрээ залав, хэн нь зүгээр ялаа алав, ганцхан амьдрах амьдрал. Миний хамуу түгэлтийг гүгэлээ нөө. Бро гарууд дудлаа шагаа гүгэлээ нөө. Айлын мамуу намайг муулаа гүгэлээ нөө. Харин мэн чи энэ мөгөө түгэлээ нөө. Одоо энэ чинь боддгоо бах одоо ингээд шууд аяа хий ингээд дорн хийж байгаа гэсэн үг үү? Аа үгүй шүү клипэндээ зориулж л байгаа байлгүй. Тэр аль хэдийн аяа хийчээ тэгээ дуугаа бичүүлчээд тэгж байгаа. Энэ чинь драм пэд гэдэг лөө. Мэд. Ингээд нэгийн дараа beat гарч штэ. Тийм. Бодихгүй ах бас гоё шүү. Бодихгүй ахын шинэ нээгдсэн газар бас энэ клип хийсэн байна. Гаруудаас очоорой гоё газар үлээ. Тэр сүүлд очиход бүр нөгөө Music 78 гэдэг тэр нөгөө DJ хэсэг нь яг ийм театраас юм өлгөөтэй болсон байлаа шүү дээ. Бүр том DJ DJ-ийн ширээн тэгээ урд нь яг бүжиглэдэг гоё газар байлаа бас. Талбай хажуу баруун талд ч бас гоё очиж тэнд очиж гоё чиллэрч гоё хөгжим сонсоорой бас бодихгүй ах хаяа хаяа байждаг шүү. Гүгэлээ нөө. А тэгээ цааш Чили мөөгөө түгээд найзууд нь түгэлтийг хийгээл байгаа юм байна шүү дээ. Гэж баг. Тийм. Тийм. Тийм шүү дээ. Хамаад түгэлтэй гэдэг юм гэл тэ. За. Түгэлээ нөө. Hustle hard. Hustle хийцгээе урдах юм хийцгээе залуусаа л гэд байгаа юм шүү дээ. Ер нь бол бодоод байхад энэ дууч чинь тэгээ хүмүүсийн mindset ийг гоё болгож өгөх зориулттай л хүмүүс юм байлээ шүү дээ. Mindset ийг нь тэлж өгөх тэ. Сэтгэн бодох юуг нь. Харах өнцгийг ингээл өөрчлөөл энэ талаас нь бас бодож үзээрэй гэж сайхан урмын үг хэлээл байж байдаг урлагийн хүмүүс юм байна л дээ. Тийм байх ал. Тэгээ албагүй л гэхдээ тийм л дээ. Гэхдээ ер нь чилингийн дуунуудыг сонсоод байхад гэхдээ бас тийм л юм байна л даа гэж. Тийм. Чили бол Нэг чили бол яг нэг ийм дуулахад яг тохирсон юм гэдэг шиг тийм. Дуунууд нэг наалдацтай нэг юм гоё. Тийм, ер нь тийм хаа. Тэр нэг саяных тэр нөө заавал тийм байх албагүй гэдэг дээр би бас тэгтээ яг тэгж санагдаад. Яг заавал юм шиг тий. Одоо ингээд урлаг уран сайхны ажил гэхээр тий соён гэгээрүүлэх юм заах тий харах өнцгийг нэмж өгөх юм ойлгуулах юм тийм л юм. Юм шүү дээ. Яг хав хүсвэл тэр зохиогч нь өөрөө зааж болно юу болно. Аа за би ч гэсэн маск зүүх юм байна. Аа манай хосоо нэр ханиад хүртсэндээ маск зүүцэн байгаа шүү. Манайхан бас эргэн тойронд ханиад хүрэх халдаахгүйгээ маск зүүгээд зүүх хаяг нэг дээрээ. За тэгээд. Энэ дээр сая ерөнхийдөө тийм байлаа. Think outside the box. Тэгээд тэр хэсгийг сонслоо. Аа тэр адилхан байна тий. За харъя за. Санаануудаа бүгдийг нэгдэг, тэгээ нэмдэг. Өөрийн юмаа өөрөө мэддэг, бурмаар тэдэг. Чиний энэ дээр дандаа нэг юм PMX лөө. Энэ тэр дугуйтай юм дугуй унц явж идэв шүү дээ. Чиний инээд хамгийн шилдэг гэж байгаа хэрэг. Энэ ингээд харлацсан гей үг байгаа хэрэг тий. Гэхдээ ингээд хүнд урам өгж байгаа байхгүй. Чиний инээд хамгийн шилдэг. Мэн чи гоё инээж явлаа андаа л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр надад гэхдээ одоо ингээд Монголын хэмжээнд гэхдээ нэг урлаг яг тэр заавал байх ёстой тийм юм дээр байх ёстой юм шиг санагдаад юм. Тэр үе дээр ирсэн юм шиг. Тэгэхээр ингээд одоо тэр соён гэгээрүүлэх юм ойлгуулах гоё урам өгөх үзэгч сонсогч нар. Тэгэхээр албагүй гэж байгаа шүү дээ. Гэхдээ яг тэр албатай мүүд дээр ирсэн юм шиг байх хэрэгтэй тий. Одоо монголчуудыг ер нь ард түмнийг хараад байхаар нэг юм урмаар дутагдсан нэг юм ер нь жоохон урмаар дутагдаж магтаал дутагдсан л хүмүүс юм санагдаад байдаг. Тэгэхээр одоо энэ чинь ингээ магтаал байгаа байхгүй энэ нэг юм. Урмаар дутагдаж бурмаар тэтгэгдээ сурцсан хүмүүс шүү. За үг олдож үхэр олдож чинь тэгээд ямар ч сайхан дуу байна надаа л. Шилдэг. А нэрээ дуусан болж тий. Зүлэг орон тийшээ нисдэг. А нэр манчныг хайгаад шүү дээ. Зовлон тэсдэг. Хотын төв хороо цэрэг хүрээ тэлдэг. Зан сайтай зан хэсэгтээ битүү сэлдэг. Манчин олдог мөнгө төгрөг тоолдог. Хотоос илүү мөөгөө түүхэн надад илүү зөгч байна. Тийм байна те. Зөв. Shout out Хончин юм биз дээ. А inspired by Хончин Лавга гэж нэрээ. Oh. Бодхүүтэй хамтарсан нүдэ. Би бас ганцаар ингэж бодоагүй л юм байна те. Бодхүүтэй хамтарсан нүдэ олж. Might be best duo in MGL. Yeah. Shout out to Бодхүү. Might юм нэ. Гоё хамтрал байна гэж. Аа. Бодхүү ах ч л гоё л доо. Энэ бүр яа гээд байгаа юм бэ? 2025 оны best нь Чили байлоо писта галзуу. Тийм амар reaction тай нас. Йоо галзуу. Тэгээ Чилигийнхаа нэрийг буруу бичсэн юм шиг Чили байлаа гэсэн. Ман чи хончин л их гэж байна гэж бодлоо штэ. Яг ингэж унших бах те. Тийм байна те. Зөв л. Ер нь комментүүдийг бас яг ийм юутайгаар уншсан юм байна гэж уншвал гоё илээ тийм байна те. За ямар л байсан тэгээд Чили featuring Бодхүү хайрцагнаасаа гарч сэтгэе гэж сайхан. Тийм хайрцагнаасаа гарч сэтгэе дээ одоо тэгээд. Дууг сонслоо. Угаасаа над Подолкин дээр бас бичсэн юм шүү дээ. Think outside the box те. Надад бас хайрцаг байдаггүй шүү дээ. Анхнаасаа л байгаагүй. Яа. Надад нэг хоёр хайрцаг байгаа. Аа тийм. Энэ хэний хайрцаг юм? Энэ яг би зөө. Надад өгч. За. Дуусгах уу? За дуусгая да тэгээд ямар ч сайхан дуу байна тэгээд. Уран бүтээлчд маань уран бүтээлчдээ бас цаашдын уран бүтээлд нь амжилт хүсье. Чилигийн дууг бас хүлээж сонсдог шүү би л. Допхүү ах. Дууг нэг хоёр сонсоол яг цээжилдэг тийм. Тэгдэг юм. Бодхүү. Яг энэ чинь ингэ суучдаг шүү дээ. Тийм. Бодхүү ах бас хэзээ имэт техно очиж бас гоё бүжиглэмээр байна шүү. Ээлжит нэг үдшилэг дээр нөө. Бодхүүгийн ээлжит нэг үдшилэг дээр. Ээлжит нэг үдшилэг дээр очиж савх сайхан шүү тэгээд. За тэгээ хамтран ажилласан гүрмэ байлаа. Гүрмэ байлаа. Тийм Сан Бенедетто гэдэг Италийн номер 1 номер хэд бүгд л номер 1 гэдэгдээ ихтэй тэгээд одоо би бол өөрийгөө хамаагүй үзээгүй. Ямар ч байсан. Юмнуудаас. Ямар ч сайхан л юм байна. Сан Бенедетто бүгд өөрсдөө номер 1 гэдэг. Яг үнэндээ Сан Бенедетто л номер 1. Сан Бенедеттог уугаарай Италийн брэнд. Product of Italy гэж байгаа шүү манайхан тэгээд. Хамтран ажилласанд баярлалаа. Reaction-ыг бас энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Түр баяртай. Коммент хэсэгт reaction хийх юм бичээрэй. Хүрээ тэлдэг. Зан сайтай загас ихтэй битүүсэлдэг. Манчан олдог.